61 гармаас Хөдөл худаг явах замын ойролцоо 1 га газартай 495 м квадрат махны зойр болон цэвэр цусны адууны битүүмжилтэй жүчээ задгай жүчээ худалдана. Тухайн объект нь 380 тогтой, гүний худагтай, бохирыг өөрийн эх үүсвэрээр шийдсэн. Дөрвөн тал бүрэн цутгамал гүйдэг хаалгатай хашаатай. Энэхүү объект нь дотроо 300 тонны хүчин чадалтай махны зойр болон офисын өрөөнүүдтэй. За, битүүмжилтэй жүчээ нь дотроо 8 адуу багтах бөгөөд 4.8 м-ийн өндөр таазтай автомат хаалгатай. Задгай жүчээнд нийт 6 тасалгаатай бүрэн цутгамал хийцэлтэй. Тэжээлийн агуулах өвсний хашааг тусад нь төмрөөр хашаалсан. Энэхүү объект задгай жүчээ, за, дөрвөн тал хашаа бүрэн цутгамал хийцэлтэй гэдгээрээ маш том давуу талтай шүү. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг та 83 11 66 гэсэн дугаараар холбогдоод үзэх өдөр цагаа урьдчилаад товлоорой. Энэ өдрийг та бүхэн маань ая тухтай сайхан өнгөрүүлээрэй.